Mobicom-оос хаврын анхны Mega Sale Expo-г зохион байгуулж байна. Экспо Teddy Digital төвийн нэг давхарт энэ сарын 24-өөс 30-ны өдрүүдэд үргэлжлэх бөгөөд амжин ирж олон урамшуулал бэлгүүдийн эзэн болохыг уриалж байгаа юм байна. Урамшуулалт бэлгийг танилцуулбал 1 сая хүртэлх хямдрал, сонгогдсон гар утаснууд тус бүр бэлэгтэй. Экспод хүрэлцэн ирсэн эхний 200 хэрэглэгч дэлгэцийн хамгаалтын наалтыг 50% хямдралтай үнээр наалгах боломжтой юм байна. За мөн экспод хүрэлцэн ирсэн хэрэглэгчдээс 3 хүнд Монпэй цахим мөнгөн шагналтай гар утас худалдаа авсан хүн бүр Вүү премиум багцыг 7 хоног үнэгүй ашиглах эрхтэй юм. Мөн хүүгүй урьдчилгаагүй зээлээр гар утас авсан хүн бүрд 99 ГБ датай бэлэгтэй гээд олон олон бэлэг таныг хүлээж байна. Тийм, маш хялбар сайхан үйлчилгээ аваад аягүй хурдан хялбараар гараад ирлээ. Тэгээд хажуугаар нь гоё наалт 50 хөнгөлөлттэй авлаа. Тэгээ 99 гига дата бас үнэгүй өгч байгаа юм байна. Тэгээд Mobicom-ийнхоо энэ экспод хүрэлцэн ирээрэй гэж урьж байна та бүхнийгээ. Хайс утсаа олж авч чадлаа. Тэгээ Mobicom утас авсан. Тэгээ ер нь бол зах зээлийн үнээс 500-аас 600 мянган төгрөгийн хямдхан байна. Тийм, тэгээд бас дугаар дээр маань бас нөгөө нэг 30 хоногийн 99 ГБ дата өгч байгаа нэг таалагдлаа. Тийм. Сэтгэл өндөр байна.